3000 3000 хүрсэн, 3000 3000 хүрсэн, 3000. За, 3000 subscribe хүрлээ. Тэгээд 2025 оны 10 дугаар сарын 27-ны өдөр 3000 subscribe хүрлээ. Тэгээд намайг дэмждэг, үздэг 3000 subscribe дарсан хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд боломжгүй зүйл гэж үнэхээр байдаггүй юм байна. Тэгээ нэг л өдөр амжилтандаа хүрдэг юм байна. Тэгээд мэдээж 3000 subscribe хүрлээ. Тэгээд 3000 subscribe дарсан хүмүүстээ баярлалаа. Тэгээ энэ 3000 хүндээ маш их баярлалаа. Тэгээ үздэг, дэмждэг. Тэгээ намайг үзэн яддаг хүмүүстээ баярлалаа. Тэгээд та нар байгаагүйсэн бол би өөдид ингээд бичлэг хийгээд байж байхгүй. Тэ. Тэгээд би Grevix ахыг жоохон дүрээчих боллоо. Тэгээд би хан налаал сууж л та. Тэгээд цаашдаа би юу болохыг сайн мэдэхгүй байна. Тэгээд цаашаагаа илүү олон илүү их хичээх болно. Тэгээд цаашаагаа 3000 3000 гэнэ. 100000 100,000 1 сая 10 сая гээд бичлэг гэнэ. 10 сая гээд зөндөө олон алхмууд байгаа. Тэгээд цаашаагаа илүү их хичээцгээе. Тэгээ цаашдаа бүгдээрээ үргэлж хамттай байцгаая. Тэгээ үргэлж намайг дэмжээрэй. Тэгээд хэлэх үг ерөөсөө олдохгүй байна. Тэгээ би жоохон ханиад хүрсэн байгаа шүү. Тэгээд хавар жоохон битүүрээд ярихад жоохон хүндрэлтэй. Тэгээд баярлалаа л гэж хэлмээр байна. Тэгээ нэг л өдөр амжилтандаа хүрдэг юм байна. Тэгээ нэг л өдөр 3000 subscribe хүрдэг юм байна. Тэгээд маш их баярлалаа л гэж хэлье да. Тэгээд энэ хүртэл намайг үзэж ирсэн YouTuber-ууд, үзэж ирсэн үзэгч нартаа маш их баярлалаа. Тэгээд цаашдаа улам их хичээж зүтгэх болно. За! Гол нь те одоо нөгөө нэг мань хэдийн гоё дуу штэ. Би 548 sub-тай явж байна. 2 сараас өмнө 1000 sub хүрэх болов уу гэж бодож байна. Контент сайн хийлээ гэсэн. Okay? Content. Do the content, man. Okay? Тэгээд битгий бууж өгөөрэй. Чи чадна. Өөртөө итгэлтэй бай. Битгий бууж өг. Тэ битгий шантар. Чи зорьсон юмдаа заавал хүрэх болно шүү заяа. Ойлгосноо? Хоёрын ганц зэрэг дүү маань болохоор одоо ингээд өөрөө vlog хийх юм байна тий. Тий. За тийм, тэгээд ер нь мундаг байна. Тэгээ ер нь бол одоо би чинь ер нь бол одоо ингээд контент хийгээд одоо 3 жил одоо болж байна. Ер нь бол хамгийн үр дүнтэй зүйл бол мэдээж тууштай байх. Тууштай байх. Тэгээ ер нь бол шинэлэг юмнуудыг аль болох олох. Хамгийн гол нь юм орхиж болохгүй. Тэгэх юм бол хэзээ нэгэн цагт юу ямар ч бүх зүйл дээр хэзээ нэгэн цагт хариу заавал чам дээр буцаж ирнэ. Тийм амжилт хүсье. Тэгээд мундаг байна. За. Юу. Баярлалаа, Linux. Тэгэл дурсан баярлалаа, хайртай шүү. Чи надад challenge өгөхгүй. Би яг зүгээр ингээд айхлаар 1 2 3 за болчихлоо. За, сайн байна уу? Сайн байцгаана уу? За, ингээд дүүгийн одоо YouTube-ыг үзэж байгаа бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгээд хоёр одоо Сүхбаатар аймгийн <clears throat> баруун урт суманд одоо ирээд киногоо гоё гаргалаа. За, тэгээд нэгдүгээр сургууль, хоёрдугаар сургууль, гуравдугаар сургууль, дөрөвдүгээр сургуулийн үзсэн бүх хүүхдүүддээ маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд за тэгээ манай дүүгийн бас YouTube-ыг дагаарай. Subscribe хийгээрэй те, бүгдээрээ гоё хонхон дээр нь дараарай. За, тэгээд Xenox Place-тэй 3K subscribe хүрсэнд баяр хүргэе. Тэгээд энэ хүртэл маш их хичээлээ, маш их хичээл зүтгэл гаргалаа. Цаашдаа ч гэсэн энэ эрчээрээ урагшаа яваарай. Цаашаа 10K, 100K, 1 сая хүрээрэй гэж би хүсэж байна. За тэгээд амжилт, баяр хүргэе найздаа. Nox Gaming-д 3K sub хүрсэнд нь баяр хүргэе. Тэгээд үзэж байгаа subscribe дарсан бүх хүмүүстээ баярлалаа. 3K sub-ын 300K 300 сая болтол дэмжээрэй. За, hi guys, бэлэгтэйтэй тэгээд бидний үздэг YouTuber ах 3K subscribe болсон байна. Тэгээд хэдүүлээ баяр хүргэцгээе. Тэгээд цаашд нь тэгээ 10 мянган 100 мянган subscribe хүргэхэд нь амжилт хүсье. Тэгээд Linux Play захтай баяр хүргэе. За тэгээд bye.